Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан яруу найрагч Чимдийн Түмэн Дэмбэрлийн "Уйдахгүй" хэмээх шүлгийг уншъя. Уйдахгүй. Үд дундын нар шиг халуухан байна янаг минь. Үүлэн чөлөөний нар шиг жаргалтай байлаа амраг минь. Үнэн сэтгэлийн гүнд хариуцлал үлдээхгүй юмсан. Үлгэр шиг амьдрал зөгнөж зовоохгүй чамайгаа. Хайр хайрын дээдийг чамаасаа л мэдрэдэг янаг минь. Халуун дулаан үгс чиний урвлаас ундардаг амраг минь. Хагцас салхын тухай бодоод чирэггүй чи минь. Хан хорвоогийн жаргалыг хоёулаа хамтдаа мэдлээ. 60 60-ыг дамжсан ч чамаасаа удахгүй янаг минь. Жаргах шингэх нарыг хамтдан харъя амраг минь. Жаргал зовлонг харин хосоорон амсыг хань минь. Жам ясан болвол нэгнэн тоолъё хань минь. Яруу найрагч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Чимдийн Түмэн Дэмбэрэл.